Йоо, яах вэ? Манай багийнхаа олигтойхон байлдаж чадахгүй байх. Яг яавал зүгээр байд юм бэ? За, яг ингэж бодож байвал багт ч бас чамд ч асуудал байж магадгүй. Тэгээ эдгээр чи тэгээ олигтойхон буудалцаж чадахгүй шүү дээ. Яа, bro, chill chill. Байж. За, би тайлбарлая. Ихэнх хогнуудаа бид нар тоглолтын дундуур өөртөө зөрүүлж хаядаг. А харин багийнхантаа орох гэж байгаа site руу аль энэ багийн аль онион дээр байх магадлалтай тэр газар руу smoke хаяснаар ер нь бол ялалтанд хүрэх магадлал маш өндөр. Аль болох entry хийж байгаа хүндээ замыг нээж өгч байгаа гэсэн үг. Эсвэл site эзэлсний дараа орж ирэх багуудыг хааж болно гэсэн үг. А харин энэ удаагийн бичлэгээрээ хүн болгоны мэддэг Sandstone-ыг биш, Dune гэдэг map би smoke-уудыг танд зааж өгье. За юу. За, ойлголоо. За, хамгийн эхэнд эхлээд B рүү дайрах гэж байгаа бол яг энэ буланд зогсоод smoke бариад, за яг энэ эхний яг энэний үзүүр дээр нь бариад зөө шидчихнэ гэсэн үг. За, яг орох үүдийг бол утна. За, энэ нь болохоор яг энэ сууж байгаа хүний харах цэгийг шууд хаачдаг гэсэн үг. Гоё. За, яг нөгөөх нь яг энэ булан дээр зогсож байгаад, за энэ яг бүрэн кигээ яг дээд талын хэсэг дээр нь яг барьж байгаад зөө шиддэг гэсэн үг. За, яг энэ smoke нь болохоор яг mid ээс орж ирж байгаа дэвк юм бол хэсгийг утчихдаг гэсэн үг. Тэгээд энэ аймар гүнзгий утаатай болохоор ер нь бол бараг орогчгүй гаргачих ер нь гоё утаа. За, нөгөө smoke нь дахиад эндээ зогсож байгаад, за яг энэ навчны үзүүр дээр нь барьж байгаад зүгээр шидчихнэ гэсэн. За, энэ smoke нь болохоор яг хаалга гэх юм, за яг хаалганы яг наад талаа уцчихдаг. За, энэ гурван smoke нь болохоор яг site руу ороход ямар ч асуудалгүй bomb plant хийхэд амар smoke гэсэн үг шүү. За, окей. За, одоо яг 10 барих гэж байвал яг энэ булан дээр зогсож байгаад, за эргэж яриад яг энэ үзүүр дээр нь smoke зүгээр шидчихнэ гэсэн үг. За, энэ нь болохоор яг нэг монгол нэршлээр нэг цонх юм уу даа. Ер нь цонхоо утчихдаг гэсэн үг. Тэгээд ер нь А руу дайрахад энэ дугаа аймар хэцүү байдаг болохоор энийг smoke тоход ер нь зүгээр яригдв. За, нүүдэн дахиад энэ булан дээр зогсож байгаад. За, энэ биш шүү. За, мөн байх уу? Юу гэсэн ч. За, байж дахиад за одоо энэ булан дээр зогсож байгаад яг энэ дөрвөн яг босоо зураас нь яг энэ хоёр дахь дээр нь үсрэлтээ smoke шиднэ гэсэн үг. Тэгэхээр нь толгоогоо цохино гэсэн үг. А дарж. Яа, ингэ толгоогоо цохино. За, энэ нь болохоор нөгөө нэг яг нэг mid рүү ордог хэсэг байдаг та. За, яг тэг нэг mid ээс нааш ирж байгаа хүнийг бол ер нь бүрэн хаачдаг аа гэсэн үг. Болж штэ. За, одоо чухал mid ийн утаа. За, шүд террорist spawn дээр төрөөл smoke аваад ер нь ингэж шидэхэд бол ямар ч асуудалгүй зөө. Яг энэ үзүүрний жоохон дээшээгээ яг энэ зураас дээр барьлаа үсрэлтээ шидчихнэ гэсэн үг. Ер нь бол энэ аймар гоё smoke. Дар ёо аймшигт. Нэр гаргалт. За, ингээд ер нь Dune гэдэг map ын террор талтай smoke-ууд ер нь дуусч байна. Тэгээд дараагийн бичлэг дээр ер нь CT талтай smoke хийж магадгүй ер нь, за мэдэхгүй. Тэгээд та бүхэн маань like дараад, subscribe дараад ер нь дараагийн бичлэг хүлээж байгаа. За.